Монголын сувагт хамт эрхэм үзэгч та бүхэндээ баярлалаа. За, манай сувгийн хамт олон үзэгч та бүхэндээ үргэлж хэрэгтэй, хэрэгцээтэй бараа бүтээгдэхүүнийг гэрт нь үнэгүй хүргэж өгдөг үйлчилгээг үзүүлсээр байдаг. За, энэ удаад би та бүхэндээ илүүдэл жиндээ санаа зовж байгаа охид бүсгүйчүүдэд зориулаад энэхүү эрүүл аргаар тураах бэлдэмлийг танилцуулах гэж байна. Энэхүү бэлдэмлийн онцлог давуу тал гэх юм бол найрлагандаа за улаан буудай болоод Камбож улсад ургадаг гарсини хэмээх зэрлэг жимсийг агуулж өгснөөрөө онцлог бас давуу талтай байгаа шүү. Тэгээ энэхүү бэлдэмлийн талаарх дэлгэрэнгүй мэдээлэл болоод хэрэглэж туршиж үзсэн хэрэглэгчтэйгээ уулзаад эргээд студидээ уулзацгаая. Сайн байна уу, өдрийн мэнд. Сайн байна. Таны яг тогтмол жин чинь хэд вэ? Тогтмол бол ер нь урд нь 62 байдаг гэсэн. Одоо бол нэг 68 болчхоод байгаа тийм. Яг юунаас болоод ингэж таргалав? Энэ болохоор би нөгөө суудлын ажил хийдэг. Тэгээ хөдөлгөөний дутагдал орсноос болоод ингээл жин нэмчихлээ л гэж бодож байгаа. Тэгэхээр би танд яг одоо нэгэн бүтээгдэхүүнийг танилцуулах гэж байна л да. Энэ болохоор Солонгос улсад үйлдвэрлэгдсэн. За, авьяас болоод улаан будан одоо найрлагатай. За, ямар нэгэн химийн элемент бол ороогүй, яг эрүүлээр тураах юм бүтээгдэхүүн байгаа даа. Тэгээ энэхүү бүтээгдэхүүнийг бас санал болгох гэж байна. Танд орой болгон 6 цагаас одоо хэрэглэх боломжтой. Дотор 10 ширхэгтэй байдаг. Тэгээд 100 г усанд найруулад 6 цагт ууна. За, тэгээ дахиад өлсөх одоо шинж тэмдэг гарах юм бол ус уух боломжтой. Зөв. Тэгээ энэ бүтээгдэхүүнийг хэрэглэхэд бэлэн байна уу та? Хэрэглэе гэж бодож байна. Тэгвэл та энэ бүтээгдэхүүнийг би танд одоо өгье. Тэгээ хоёлаа бас сайхан болчоод гоё гойлог болчоод туранхай болчоод эргээд 10 хоногийн дараа уулзъя төхөө. Тэгээ. Энэхүү танилцуулж байгаа бүтээгдэхүүн нь Солонгос улсад үйлдвэрлэгдсэн цэвэр ургамлын гаралтай эрүүлээр тураах бүтээгдэхүүн юм а. Найрлагандаа витамин А, витамин B1, B2, B6, витамин С, Е болон цайр, нүүрс ус, натри, төмөр, полиэсэл зэрэг хүний биед хэрэгцээтэй амин дэм ферментүүдийг агуулахаас гадна за хамгийн гол тураах фермент болох улаан буудай, Камбож улсад ургадаг гарсини хэмээх жимс агуулж өгснөөрөө охид бүсгүйчүүдийг эрүүлээр тураах цэвэр ургамлын гаралтай бүтээгдэхүүн гэдгээ нотолж байгаамаа. Тус бүтээгдэхүүн дотор 10 ширхэгтэй бөгөөд өдөрт нэг ширхгийг нэг стакан усанд найруулан 18 цагаас хойш уух юм а. Уусны дараа хүнд махан хоол идэхгүй, сүү, тараг, цэвэр ус уух нь маш үр дүнтэй. Учир нь түүний найрлаганд хүний биед хэрэгцээтэй тэжээл, уураг, амин дэм, эрдэс бодисууд агуулагддаг юм а. За мөн тураах бүтээгдэхүүнийг хэрэглэж байх хугацаанд боломжоор фитнест явж хөдөлгөөн хийж байх нь маш үр дүнтэй болох нь туршилтаас харагдсан юм а. Тэгэхээр хоёулаа бас 10 хоногийн өмнө яг уулзаад би танд бас тураах бэлдэмлийг танилцуулж өөртөө өгсөн шүү дээ. Яг хэрэглээд 10 хоногийн дараа хоёулаа уулзж байна. Маш сайхан турсан харагдаж байна. Хэдэн кил турч вэ? Би яг 67 кг жинтэй яаж байгаа 60 кг болсон. 7 кг болсон. Тэгсэн. Тэгэхээр таны биед ямар нэгэн өөрчлөлт гарав уу? Тэр бүтээгдэхүүн хэрэглэснээс хойш сөрөг нөлөө ер нь анзаарагдав уу? Энэ ууж байхад ерөөсөө янз бүрийн сөрөг нөлөө мэдэгдээгүй. Дотор муухайрах янз бүрийн ингээд ерөөсөө тийм мэдэгдээгүй. Чихэрлэг тийм амттай. Тэгээд ногоон өнгөтэй тийм бүтээгдэхүүн байсан. Тийм. Бас 100% байгалийн гаралтай болохоор ногоон өнгөтэй байгаа хэ тий. Бусад ижил төрлийн бас тураадаг бүтээгдэхүүнүүд маань нөгөө хоолны дуршлыг бууруулдаг учраас хүнд бас дотор муухайруулах тохиолдлууд байдаг. Манай энэ бүтээгдэхүүн ер нь хэр байна? Тэр дотор мотор муухайруулах ерөөсөө тийм гаж нөлөө ерөөсөө янз бүрийн мэдэгдээгүй. Ерөөсөө илүү дотоо тийм байгаагүй. Зүгээр өөрөө тэрийгээ уугаал тэгэл 6 цагаас хойш энд хоол идэх сонирхолгүй. Тэгэхдээ тэгж хүчээр биш өөрөө аяндаа л тэгэл цаанаасаа турсан тийм ээ. Тэгэхээр манай энэ бүтээгдэхүүнийг хэрэглэх явцдаа бас фитнесээр ч юм уу хичээллэх тохиолдолд бүр илүү үр дүнтэй гэдэг байгаа. Та бас яаж хичээлсэн үү? Уг нь тэгвэл илүү үр дүнтэй байхаас байх. Гэтэ би нэг ажлынхаа зав чөлөөгөөр тийм зав гараагүй учраас тий ерөөсөө зав гаргаж чадаагүй. Гэхдээ яг тодорхой хэмжээнд өглөө босоод ч юм уу дасгал хийж байсан л даа. Гэрийнхэн нөхцөл тий. Гэрийнхэн нөхцөлд тий. Тэгэхээр яг одоо 7 кг турсан бүсгүйтэй манай үзэгчдээс уулзаж байна. Тэгэхээр яг энэхүү тураах бүтээгдэхүүнийг 10 хоног л хэрэглэсэн байгаа шүү. 10 хоног хэрэглэсний дараа бид тэр уулзахад 7 кг ассан байна. ингээд танд бас амжилт хүсье. За, баярлалаа. Сайн байцгаана уу үзэгчдээ. Тэгэхээр энэхүү тураах бэлдэмлийг хэрэглээд би одоо 10 хонож байна. 83 кг-аас 80 кг болсон байгаа. Тэгэхээр ерөнхийдөө оройдоо би хоол идэх дуршилтай байдаг. Тэгэхээр энэхүү бэлдэмлийг идсэнээр хоол идэх дуршил маань багассан байгаа. Тэгэхээр та энэхүү бэлдэмлийг сонгоорой. За. За, үзэгчид ээ, би та бүхэндээ Солонгос улсад үйлдвэрлэгдсэн цэвэр ургамлын гаралтай энэхүү эрүүлээр тураах бэлдэмлийг танилцууллаа. Тэгээ энэхүү бэлдэмлийг яг одоо худалдан авахыг хүсэх юм бол 7025 25 утсаар захиалан гэртээ үнэгүй хүргүүлэн авах боломжтой байгаа шүү. За, манай дэлгүүр дээрээс бас өөрийн биеэр ирэн худалдан авах боломжтой. Манай дэлгүүрийн хаяг Улсын их дэлгүүрийн чанга хойно байрладаг. Өглөөний 10 цагаас оройн 20 цаг хүртэл үзэгч та бүхний өмнө үд талган үргэлж нээлттэй байх болно.